тий яг энэ аудитын дүгнэлтийн тайлбарыг уншихаар нийт 440 төгрөгийн зөрчил гэж одоо зөрчилтэй гэж харагдаад байгаа юм. Тэгэхээр манайхан нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Санхүүгийн энэ аудитаар зөрчил гэдгийг бол шууд гэмт хэрэг залилан ч юм уу те одоо хулгай гэж ойлгож болдгоо юм лээ. Яг мэргэжлийн хүмүүсийнх нь ойлгодгоор бол зөрчил гэдэг нь аудит хийж явах явцад аудит хийлгэж байгаа одоо тэр байгууллага нь мэдээлэл дутуу өгдөг ч юм уу. Эсвэл мэдээлэл өгсөн ч хоорондоо мэдээллийн зөрүүтэй байдал үүсдэг ч юм уу. Иймэрхүү нөхцөл байдлуудаас болоод аудит нөгөө дүгнэлт гаргах одоо мэдээлэл нь хязгаарлагдвал болохоор зөрчил гэж үздэг юм байна. За нэг талаас нөгөө талаас хууль шүүхийн одоо байгууллагуудтай явж байгаа энэ маргаантай асуудлууд нь аудит хийгээд тайлан гаргахад яг эцсийн байдлаар энэ хөрөнгө эсвэл энэ зээл нь ч юм уу те энэ компани хамаарах үгүй юу гэдэг дээр шүүхийн процесс явж байгаа тохиолдолд бас дүгнэлт гаргаж чадах болждаг. Маргадаг салууд байгаад байгаа гэсэн учраас. За тийм учраас тэрийг бол зөрчил гэж үздэг юм лээ. Зүгээр та бүгдээ тайлбарч хэлэхэд манай компани бол анх удаа 40 жилийн түүхэнд ингээд 100 тэрбум төгрөгийн орлоготой боллоо шүү дээ. Захирал Наранбаатар бол түүнээс 4.4 одоо дахин давсан их мөнгийг бол ганцаараа харамалаа сууна гэж утгагүй зүйл. За тэгэхээр тэр 440 дээр маш тодорхой фактически одоо тайлбарууд хий. За эхний ээлжинд энэ аудит энэ 70 тэрбум 72 сая 430 төгрөг гэдэг дээр бол зөрчил гэж үзсэн. Тэгэхээр энийг бол хүмүүс уншиж ойлгохдоо шууд Наранбаатар 70 тэрбум төгрөгийн одоо хулгай хийж гэж ойлгоод байгаа. Үнэн хэрэгтээ манай одоо хамт олонны 2022 оны эдийн засгийн зорилт төвшин буюу одоо төрийн өмчийн бодлого зохицуулалтын хороогоор батлуулаад их бүхий байгууллагаар батлуулаад бид нар энэс илүүгүй одоо зардал гарганаа. Энэ хүрээндээ бид нар зардлаа хэмж чадсан уугүй гэдэг асуудал байсан юм. За яг одоо ингэж бид бол аудитын байгууллагад манай компани эдийн засгийн хэлтсийн ажилчид, санхүүгийн ажилчид бүх эдийн засгийн тоо мэдээллүүдээ өгсөн. Аудитын компанийн нөхдүүд маань хүлээж авсан ч гэсэн дүгнэлт гаргаагүй. Өөрөөр хэлбэл бид 22 онд хийсэн тийм үү? Бид бол одоо 11.6 тэрбум төгрөгийн ашигтай 100 тэрбум төгрөгийн борлуулалтын орлоготой ажилласан. За энийг өнөөдөр бол жилийн дараа Наранбаатарын удирдлагын баг бол ажлаа дүгнэлт хөдөр байхгүй юу? Гэтэл аудитын баг маань бидний олд амжилтыг одоо төдийлөн одоо тоолохыг хүссэнгүй юу? Ярихыг хүссэнгүй юу? Та нар энэ гүйцэтгэлтэйгээ зэрэгцүүлээд зорилт төвчнийхээ төлөвлөгөөг 4 сарын 1-ээс 12 сарын 31-ний хооронд зэрэгцүүлж өгөө гэж. Гэтэл манай зорилт төвчнийг төрийн өмчөөрөө батлахдаа 1 сарын 1-ээс 12 сарын 31-ээр батлагдсан ийм зорилт төвчнтэй байхгүй юу? Манай одоо дээд удирдах байгууллага гэсэн. Гэхдээ манай эдийн засгч нар бол 4 сарын 1-ээс 12 сарын 31-ээр зэрэгцүүлээд өгсөн аудитын байгууллага хүлээж авсан мөртлөө энэ мэдээллийг эрүүлээгүй гэж үзээд танаа эдийн засгийн үзүүлэлтийг бид дүгнэх боломжгүй гэж тавьсан. Өөрөөр хэлбэл бидний ашигтай ажилласан бидний тэр маш олон тийм хүнд хэцүү зүйлийг давж туулсан хамт олонтойгоо энэ олд амжилтын маань бол ингээд дарчиж байгаа. Тийм учраас аудитын тайланд эдийн засгийн зорилт төвчний үзүүлэлтүүдийг дүгнэх боломжгүй гэж үзсэн байна. За үнэн хэрэгтээ бодит байдлыг та бүгд танилцуулъя. Би бол түрүүн 1 сарын 1-ээс 12 сарын 31-ээр их одоо эдийн засгийн үр ашиг тайлбарсан. Одоо бол төр ирснээс хойш буюу 4 сарын 1-ээс 12 сарын 31-ний хооронд ямар эдийн засгийн үр ашиг гаргасан бэ гэдгийг харуулж байна. За ингээ харах юм бол нийт 350 мянган тонн цемент үйлдвэрлэсэн 1% төлөвлөгөөний биелэлтэй байна. За 36292 одоо тонн шохоо үйлдвэрлэсэн 6% давж одоо биелүүлсэн төлөвлөгөөний биелэлтэй байна. За нийт орлогын хувьд 84.7 тэрбум төгрөгийн борлуулалтын орлого хийсэн нь борлуулалтын орлогын 4% давж хийснийг харуулж байна. За нөгөө яриад байгаа зөрчил гэдэг байгаа 70 тэрбум чинь тэнд үйл ажиллагааны зардалаар орж иж байгаа. Одоо ойлгоцгоо бүгд Наранбаатарын харамаандаа хийсэн мөнгө биш байгаа. Тэгэхээр энэ үйл ажиллагааны 70 тэрбум 22 оны зорилт төвчний төлөвлөгөөн дээр юу гэж төлөвлөж ирсэн гэхээр 71 тэрбум 139 буюу 1 тэрбум төгрөгөөр хэмнэгдсэн байна. Одоо 1.2 тэрбум гэсэн үг шүү дээ. Абсолют утгаараа бол 2% хэмнэгдэлтэй гэсэн үг. За ийм зүйл одоо байгаамаа. Тийм учраас бол одоо юу гэдгийг 70 тэрбумын зөрчил гэдэг байгаа зүйл нь ерөөсөө өгсөн мэдээлэл энэ чинь 1 минутанд ажиллах байхгүй юу? Аудитын ажилтнууд сэтгэл гаргаад хараад зэрэгцүүлээд өөрсдөө тавьчихсан бол болоо. Бид бол цаасаарч өгсөн, файлаарч өгсөн, мэйлэрч явуулсан бүх фактыг бол мэдээлж чадна. Үндэсний аудитын газрын дарга Занданбатад хандаж бид нэр одоо гомдол гаргаж байна.
энэ аудитын компанитай холбоотой гомдол гаргаж байна. За ингээд алдаатай зөрчилтэй зүйлийг одоо бид нэр засуулна гэж бодож байна.